Тэр зорьсон зүйлээ ингээ эхэлсэн байгаадаа үнэхээр их баяртай байна. Тэгээд энэ амьдралаараа амьдрах одоо мөрөөдөлтэй, тэр мөрөөдлөө биелүүлэх зам руугаа орсон байгаадаа бас их талархаж байгаа. Тэгээд төсөөлөл маань улам бүр ингээ биелж байгаад бүр их баяртай байгаа. Тэгээд дараа дараагийн бичлэгээрээ олон одоо гишүүнчлээ яг сар бүр төлбөрөө төлөх тусам одоо би та бүхэндээ илүү их үнэ цэнийг түгээх болно. Яагаад гэвэл миний орлого нэмэгдэх тусмаа би та бүхэндээ илүү их сонирхолтой амьдралыг одоо харуулна. Тэгээд бас илүү их мэдлэг мэдээллийг ч гэсэн түгээж чадна. Яагаад гэвэл эндээсээ олж байгаа орлогоороо би амьдралаа залгуулад, дулаан байр, хоол ундаа залгуулна гэдэг нь бас нэг талын стрессээс хөнгөлөгдөөд, үнэ цэнийг яаж түгээх үү, яаж мэдлэг мэдээллээ нэмэх үү, ямар ямар төрлийн одоо сургалтууд байна, хамрагдах уу гэдэг түүн дээр миний тархи, оюун бодол ажиллаад